хязгаарлахыг оролдог шүү дээ. Тэгэл хэцүүдээ энэ хүүхдүүд чинь тэгэл заашгүй л нөгөө хэч ард суудсан. Тэгэл шүний ороо 3-4 цаг хүртэл тэгэл нөгөөхт оролдсон сууж байгаа юм байл гээл одоо унтраач хязгаарлахыг л оддог. За ер нь одоо нэрээ өгнө энэ сошиал ертөнцгээл яриад байгаа юм. Энэ бол ер нь нэг талдаа бол одоо нийгмийн дэвшил байлгүй яг нөгөө талдаа бол хэтэрхий бас буруу тал руу хүүхдүүдийг уруу татах тийм талдаа бас байна шүү. Хүүхэд байхгүй тэгэл залуучууд тэгээд одоо үгүй ерөөсөө л ямар ч насныхан тэр бол бас сөрөг тал бол их байна. Тийм учраас бас ер нь тодорхой хэмжээгээр энийг бас хууль журамд бас тодорхой хэмжээ эргэцүү орчныг нь бүрдүүлж ээж л эцэлж сайн дэлгэрүүлэхгүй бол бас манай Монгол одоохондоо бол цаа хүндлээ байх юм аа. Тэгэхээр нэг эцэгчүүдийн хяналт хэрэгтэй. Аль болохоор хүүхэд одоо удаан цагаар фэйсбүүкээр уцаа оролдоод ихлээр бас тэр мэр юм байна. Шалгаад аливаас хэрэг зөвшөөрлөс урьсан сэргэлэх арга хэмжээ бас эцэгхийн зүгээс аваад ажиллаад байвал бас энэ нь болсон зогсоогдно. Гэхдээ бол цаанаас бас яг энэ фэйсбүүк ажиллаж байгаа хүмүүс бол бас тэнцэнэ хяналт сайн тавих хэрэгтэй. Одоо нэг ажлууд компани бол байгаа л байна. Тэдэр нь сайн хяналтаа тавиад тэр мэдээлэл ороод ирсэн тохиолдолд дор нь хаадаг ер нь нийтэд үзүүлэхгүй байх шиг тийм их арга хэмжээ бол авч яваад бас зүгээр юм бол гэж боддог.